За нэгдүгээр шинэ үндсэн хуулийн өөрчлөлтөөр Монгол Улсын ерөнхий сайд бүрэн эрхийнхаа хүрээндийн засгийн газрын шинэ бүтцийг оруулж танилцуулж байна. Зарчмын хувьд дэмжиж байгаа. Хоёр асуудлыг тодруулах гэсэн юм аа. За засгийн газрын бүтцийг боловсруулахдаа дөрвөн зарчим баримтласан гэж байна. Доктортой байдлын зарчмыг баримтлалаа. Залгам чанарын зарчмыг баримтлалаа. Түүхэн уламжлалынхаа зарчмыг баримтлалаа. Хөгжлийн чиг хандлагынхаа зарчмыг баримтлалаа гэдэг дөрвөн зарчим баримтласан. Тэгэд үндсэн хуулийн шинэ өөрчлөлтөөр бид нар энэ хөгжлийн бодлого төлөв доктортой байна гэж үндсэн хуулиндаа заасан. Тэг өнгөрсөн парламентод бид нар бас ярилцсаж байгаа хөгжлийн бодлого төлөвлөлтийн тухай хууль гэж бий даасан хуультай бас эннийхээ дагуу эдийн засгийн хөгжлийн яамтай байна. Тэгэд ингээд хууль баталсан л та бас их хурлаар. Тэгэхээр энэ шинэ засгийн газрын бүтцэд эдийн засгийн хөгжлийн бодлого төлөвлөлтийн яам байхгүй нэгдүгээрт орж ирсэн байна. Хоёрдугаар нь ерөнхийлөгчийн өгсөн санал дээр хэрв яам байгуулахгүй бол энэ шатар сайдын хариулах хүрээнд бас энэ бодлогын бодлогын төлөвлөлт хэрэгжүүлэлт хяналтын асуудлуудыг хариуцлах зүйлтэй гэсэн юм дүгнэлт өгсөн байна л да. Зөв дүгнэлт өгсөн байна гэж би ойлгодог. Тэр энэ асуудлыг одоо ингэ оруулж ирэхдээ энэ бүтц дээр яг энэ саналууд тусгцсан юм уу? Тусгатаагүй бол ямар үндслүүдийг барьж энэ эдийн засгийн хөгжлийн яамыг байгуулахгүй засгийн газар хэрэглэх даргаын харьанд өгж байгаа юм бэ гэдэг үндслүүдийн нэгдүгээр цаасыг гэж бодож байна. За хоёрдугаарт нь бол энэ шатар сайдын хүрээнд олон жил яригддаг нөгөө бомбын асуудал байгаа юм аа. Хэлийн бомбын асуудал. Энэ шатар сайдын хүрээнд орсон юм байна. Тэгээд дараа нь яг хэлийн нөгөө чөлөөт бүсийн асуудлыг нь болохоор шатар сайдын харьанд оруулад хэлийн бомбын асуудлыг нь болохоор сангийн сайдын харьанд оруулсан байж байгаа байхгүй. Тэгээд бид нар ч ерөөсөө чөлөөт бүсээ хөгжүүлнэ гэж ярьсаар байгаа сүүлийн баг 20 30 жил нэг ч чөлөөт бүс ер нь амаараагүй л дээ. Дандаа хашаа барьсаар байгаа л тэгэл таарсан. Тэгэхээр одоо бол бомбын асуудал нь болохоор сангийн сайдын харьяан. А чөлөөт бүсийн асуудал нь болохоор ингээд шатар сайдын харьяанд хоёр салгаад явуулчих. Би бол бомбыг бол чөлөөт бүсийг бол бомбтл гэж ойлгодог шүү дээ. Бомбт байж чөлөөт бүс байна гэж ойлгодог. Тэгэхээр энэ асуудлыг эсвэл аль нэгэнд нь шатар сайдынх нь харьяанд нь хариалуулад эсвэл нийгмийн сангийн сайдынх нь харьяанд хариалуулад ингээд явах юм бол илүү үр дүн гарах ийм боломжтой л гэж хараад байгаа байхгүй. Энэ хоёр дээр ер нь яг яагаад ингэж ийм үндслүүд оруулж ирж байгаа юм бэ? Ийм бүтцүүд оруулж ирж байгаа юм бэ гэдэг тийм үндслүүдийн санс гэж бодож байгаа. За баярлалаа. Зоотал. Нөхөөсөө асуулт хариулна. Эдийн засгийн хөгжлийн яамт байна. Эдийн засгийн хөгжлийн яамт хаал үзүүлэх. Шатар сайд Ер 2 дугаар микрофон Ганбат. Засгийн газар ирэх газрын тэргуун дээр Ганбат харуул. За энэ хамгийн гүшүүний асуултанд хариулъя. За засгийн газрын бүтцийн тухай бүрэлдэхүүний тухай хуулийн төслүүд дээр за энэ хөгжлийн эдийн засгийн хөгжлийн яамыг бол оруулж ирээгүй. За энэ хөгжлийн бодлого төлөвлөлтийн хуульгээ сая батлагдсан хууль улсын хурлаар өмнөх одоо улсын хурлаар батлагдсан. За энэ дээр алсын хараа гээд 20-50 гээд урт хугацааны бодлогын баримтчиг бас батлагдсан байгаа. Тэгэхээр яг өнөөдөр одоо улс орны хэмжээнд дэлхийн хэмжээнд үүсэж байгаа нөхцөл байдал энэ коронавирустай холбогдлоо энэ асуудлыг үүсэж байгаа өнөөдөр эдийн засгийн за одоо бодит нөхцөл байдлыг харгалзаад шинээр одоо яам байгуулах нь бол нэгдүгээрт одоо зардал мөнгө шаардсан. За дээр нь одоо зохион байгуулалттай холбоотой холбогдох хууль тогтоомжид нэлээдгүй өөрчлөлт оруулах ийм шаардлага гарах учраас нэлээд одоо цаг хугацааны хувьд бол нэлээд шахаатай байгаа энэ үед бол одоо шаардлага бол алга байна гэж ингэж үзсэн. Тийм учраас хөгжлийн эдийн засгийн хөгжлийн яам байгуулах шаардлагагүй гэж ажлын хэсгээр бол үтсэн байгаа. За ер нь бол хөгжлийн төлөвлөлттэй холбогдлолтой асуудлыг бол одоо яг өнөөдрийн нөхцөл байдлаар бол эдийн юуны үндэсний хөгжлийн газар бол үндсэндээ үйл ажиллагаа явуулаа байж байгаа. За дээр нь одоо бүх төрлийн одоо альва одоо хөгжлийн бодлого төлөвлөлттэй холбогдлолтой энэ асуудал бол төсвийн бодлоготойгоо нэгт одоо уйлдаж ингэж явж явах хэвээр байна. Тийм учраас сангийн яам, үндэсний хөгжлийн газар
ингээд одоо яамдуудын хувьд бол энэ асуудлыг өнөөгийн байгаль төвчөндөө бол зохицуулаад явах бүрэн болцоотой гэж ингэж харсан. За тийм учраас бол энэ эдийн засгийн хөгжлийн яамтай холбогдлоо бүтцийг бол оруулж ирэвгэ. За хэлийн бомбын асуудал сангийн яамн дээр за чөлөөт усны шадар сад дээр байна гэж. Энэ одоо хүчин төгөлдөр мөрдөгдөж байгаа хууль тогтоомжийнхаа зохицуулалтаар чөлөөт усны асуудал бол шадар сад дээр хэвэр байгаа. За хэлийн бомбын энэ асуудал нь бол сангийн яамн дээр байж байгаа. Тэгэхээр энэ дээр нэг ийм зохицуулалт байгаад байгаа. Хэлийн тухай хуулиар бол хэлийн бомбын зөвлөл гэж байдаг. За энэ бомбын зөвлөлийн хэн толгойд өгөхөр сангийн сайд одоо толгойлдог юм аа. Тэгээ тийм учраас одоо энэ одоо өмнө байсан тэр хуулийн зохицуултыг бол бид нэг хэвээр нь тусгаж оруулж ирсэн байгаа. Өөрчлөлт бол оруулаагүй гэсэн. За одоо Жамбалын Ганбаатар гишүү асуулт. А зоин хамглаг гишүү. Нэг хамглаг гишүү нэг минут асуулт. Гэхдээ бид нар алдаагаа засчлал явах хэрэгтэй л доо. Тэгээд чөлөөт хүссийн хөгжлийн асуудал нь шатар сайд дээр, хэлийн бомбын хөгжлийн асуудал нь сангийн сайд дээр байхаар л гайхаад байгаа хэрэг. Тэгэхээр энийг нэг болгосон дээр л гсэн. Одоо гэхдээ эн чинь юу штэ тийм ээ хурлын дараа хэлцэх хэсгийн шийдэж байгаа штэ тийм ээ. Хэлцэх хэсгийн шийдэн тэгээд төрийн байгуулалтын байнгын орон дээр хэлцэх хоёрдугаар хэлцүүлэг хийх үед бол бас ингээд зарчмын зөрүүтэй саналын тамил гаргаж бас үндслүүдээ ярих юм боломжууд байгаа гэж харж байгаа. За ерөнхий сайд хүрсэх бас болно. За баярлаа. Тэгээ улсын хурлын сонгуул бол ардхан бол тогтвортой байдлыг хүссэн. Засгийн газар тогтвортой ажиллах ёстой, хийх ёстой ажлуудаа хийгээд яваа. Санал ширээ зөөгөөл одоо нэг яам татан буулгаад, нэг яам шинээр байгуулаад ингэж байхгүй хүн шиг нь улс орноо нэг нэмгцэгцтэй гэж аваад яваа л гэж ардхан сонголт хийсэн. Бид нар бол одоо нэг засгийн газар байгуулах гэж одоо өчнөө олон яамдуудыг татан буулгаад тэгээд санд ширээгээ аваад тамга тэмдэг хийгээл одоо баланк үйлдвэрлэл тэгэл одоо энэ томоохон төсөл хөтөлбөрүүд нь гадна дотноос хүмүүс ирэн нэг яам солигдчих сондоо нэг хүн тавигдцсан. Учир том алддаг яг одоо манай гишүүд одоо бүгдээрээ сайн мэдчих. Тийм учраас одоо улсын ерөнхий сайд энэ засгийн газрын кабинетийг бол цааш нь ингээд тогтвортой ажилуулъя. Тэр ажил хариуцсан нөхдүүд нь ажлаа хариуцаад хэвийн үйл ажиллагаа явуулаа гэж ингэж үзэж байгаа. Тэр эдийн засгийн хөгжлийн яамны асуудлаар бол бид нар олон удаа ярьсан. Тэр бол хэрэгтэй эвэл хэрэгтэй. Тэгтээ гүйцэтгэх хугацааг нь хойшлуулж байгаа. Дараагийн удаа энийг маш сайн бодож төлөвлөж шийдэх ёстой гэж үзэж байгаа. Энэ удаа бол бид нар бол энэ эдийн засгийн хөгжлийн яамны энэ зорилт бодлогыг бид нар хэрэглэх газруудаа татаад хэрэглэх газрын даргаын хүрээнд бүх яамдуудын хөгжлийн бодлогыг, улсын хөгжлийн бодлогыг зохицуулаад, зохион байгуулаад ингээд аваад явах бүрэн боломжтой гэж ингэж хэлж байгаа. Айл болохоор л одоо хөдөлгөөн баг байл гэж үзэж байна. Таныг яамны бүтцэдэг нэг баахан хүмүүс ажилласаа халагддаг. Баахан төрийн албан хаагчны ажилгүй болдог. Үтсийн өөрчлөл гэдэг нэрээр ингээ төрийн одоо ажил тогтргүй болдог. Тэгэл дараа нь одоо хууль шүүх гээл ингээ заргалдаад явдаг. Маш хүндрэлтэй асуудлууд үүсдэг. Тэгэхээр би бол юу гэж харж ийм нөхөр бол энэ бүтц бол урд нь тогтвортой явж ирсэн бүтц ажиллаа хийж болж исэн. А цаашаана энэ үтсээ тогтвортой аваад явах бүрэн боломжтой. Ян зүрийн одоо донцлогоо хийж засгийн газрын үйл ажиллагаанд янз янзын бүтцийн өөрчлөлийг одоо шаардлагагүй гэж үзэж байгаа үднээс энийг оруулж ирж байгаа гэдэг одоо гишүүдтэй хэлье. Тэгээ энэ хэлийн бомбуудын асуудал урд нь сангийн сайдын харьяанд байсан. Тэгэхэд энүүгээр ингээд болоод явж байгаа. Чөлөөт үсийн асуудал шатар сайдын харьяанд байсан. Энэ ажлууд хийгдээд ингээд болоод явж байгаа. Тэгээ болж байгаа юм бол одоо дахин дахин өөрчлөлөд замбарааг хөтүүлээд бас хэрэггүй байхаа гэж бодож байна. Энэ байдлаараа нэг засгийн газар нэг 7-8 жил ажиллаад үзэг ямар үр дүн гарах нь гэдэг нь бол харагдах байх гэж ингэж бодож байна. Тийм учраас одоо энэ доктортой засаглалыг цааш нь авч явах зүйтэй гэж бодож ийм асуудлыг оруулж ирж байгаа шүү гэдгийг бас одоо гишүүдтэй хэлье. За баярлалаа. За онцгой соёлын яам л юм гэж байгаа өөр доктортой ойлголт болж байна гэж. За Жамбалын Ганбаатар